сайн байна уу? Өдрийн мэндийг хүргэе. Өдрийн мэнд. За ингээд дэлхийд даяараа ерөнхийдөө байдал, олон улсын нөхцөл байдал бас эцэгтэй үе гэж ингээд. За олон улсын болон одоо дотоодын их сурвалжууд маш мэдээлэл гарч ирдэг тийм ээ. За тэгэхээр одоо Америк нэгдсэн улсын сонгуулийн дүн, за мөн цагаачлалын бодлогын асуудал, за мөн Европын холбоонд хүрч байгаа сорилтууд ийм цаг үеэр амьдарч байна. За тэгэхээр энэ үндсэн хуулиудын үүрэг оролцоо одоо энэ ямар одоо хайрсвэр эзэлж байна энэ хүү бодлогод. Та үндсэн хууль судлаачийн хувьд бас энэ дээр ямар одоо дүнэлттэй байна гэдэг бас тодорхойлъё гэж бодсон. За ер нь хүн төрөлхтөн нийгмийн тодорхой цаг үеүүдэд өөрсний хөгжлийн зорилгыг олж хараад түүндээ хүрэхийн төлөө тэмцэж, хөгжиж, хувьсаж яваа. Тэг зүгээр одоо дэлхий дээр байгаа улс гүрнүүдийн хөгжлийн түгээмэл хандлага ардчилсан үндсэн хуульт ёсны төлөө зорж байна. Тэгэхээр зүгээр нэг үндсэн хуульт ёс биш. Тэр үндсэн хууль дахь үзэл санаа дэг ёс маань ардчлалын үнэт зүйлүүдийг хангаж хамгаалах замаар хөгжих ёстой гэдэг энэ хөгжлийн хандлагыг бол дэлхийн улсууд ер нь нийтээрээ хүлээн зөвшөөрч байна. Тийм ч учраас ардчилсан улс орнууд ардчилсан замаар шинээр замнаж байгаа улс орнууд бүгд л ерөөсөө үндсэн хуульдаа ардчлалын үнэт зүйлүүдийг одоо тунхаглаж, бэхжүүлж, хамгаалах замаар үндсэн хуулийн агуулгын өөрчлөлтийг, загварын өөрчлөлтийг, үзэл санааны өөрчлөлтийг хийж хөгжиж явна. За тэр дундаа Европын холбоо бол нэгдмэл интеграцид орсон нэгдмэл ашиг сонирхол дээр тулгуурлаж энэ үзэл санааг улс гүрнүүд хамтаараа хэрэгжүүлэх боломж бас харьцангуй өндөр байгаад байгаа мó гэж харагддаг. Гэхдээ бүгд бас тийм байна уу гэвэл үгүй. Тэр дотор өөрийнхөө үн цэнийг авч үлдээд одоо өвөрмөц байдлаа шингээж үлдэж байгаа Европын холбооны улсууд байгааг бол бид нар одоо Унграас, Польшоос тийм ээ харж болохоор байна. Тэгэхээр уушаа харьцуулсан эрх зүйн за одоо судалгааны чиглэлд шүүхдэг сонгуулийн хувьд бол тийм үндсэн бас чиглэлүүдийн нэг байдаг. Энэ чиглэлийн одоо ямар судалгааны хийгдв? За саяхан бол бас бид нар үндсэн бол нөгөө олон улсын эдгүүрийн харилцсан харьцуулсан эрх зүйн зэдвэр. Тэгэхээр энэ та бас хурал дээр тавигдсан илтгэлүүдийн тухай. За мөн олон улс гадаадын одоо судлаачдын байр суурь чиглэлээр ямар байна? За мөн манай дотоодын одоо үндэсний судлаачдын маань судалгаа одоо яг төвшөнд юу явж байгаа гэж та харсан байна. За 3 асуулт зэрэг тавьчлаа тий. За эхний асуултын хувьд Ашигын утга их сургууль бол харьцуулсан эрх зүй чиглэлийн судалгааныхаа одоо тэргүүлэх чиглэл гэж үздэг. Энэ хүрээнд манай сургууль 2023 онд Erasmus-ийн Европын холбооны төслөөр харьцуулсан эрх зүйн төсөл 3 жилийн хугацаатай хэрэгжүүлээд явж байна. Төслийн хүрээнд бол бид нар харьцуулсан үндсэн хуулийн эрх зүй, Европын холбооны эрх зүйт ёс гэсэн хичээлийн хөтөлбөрүүдийг шинээр боловсруулад өөрийнхөө хэрэгжүүлж байгаа эрх зүйн хөтөлбөр, бизнесийн эрх зүйн хөтөлбөртөө тусгаад тийм ээ. Одоо бид нар нөгөө боловсруулсан хөтөлбөрийнхаа дагуу хичээлээ заагаад туршаад, сайжруулалт хийгээд ингээд ажиллаад явж байна. Энэ бол зөвхөн нэг сургалтын хөтөлбөрийн асуудал биш. Ашигын утга их сургуулийн эрдэм шинжилгээ судалгааны ажлын бас үндсэн чиглэлтэй таарч байгаа учраас бид сая зохион байгуулсан олон улсын эрдэм шинжилгээний хурлаа мөн төслийн зорилготойгоо нийцүүлээд харьцуулсан эрх зүйн онол, арга зүй, орчин үе гэсэн сэдвээр зохион байгуулсан. За тэнд хурал дээр маань болоод ирэхээр Америк нэгдсэн улс, Оросын холбооны улс, Япон, за тэгээд Унгар, Итали, за тэгээд Солонгос гэх мэтчлэн улсуудын ихтэй сургуулиудын эрдэмтэн багш төлөөлөгч нар илтгэл хилцүүлээ. Тэгээ эрдэмтэн болгон бас яг судалгаа шинжилгээ нөгөө олон ургач үзэл дээр тулгуурлаад плюралист үзэл хандлагын хүрээнд судлаач болгон өөрийнхөө үн цэнтэй гэж үзсэн, итгэл үнэмшил нийцсэн гэж үзсэн асуудлаа хөндөж илтгэлүүдийг танилцуулсан. Гэхдээ зүгээр нийтлэг нэг хандлага нь юу вэ гэдэг ирэхээр бид глобалчлагдаж болно, интеграцчилж болно. Тэр үйл явцад бид харьцуулсан шинжилгээ хийгээд өөртөө ололттой зүйлийг олж авъя.
тэр давлгаанд өртчихгүй тулд бас үндэсний өвөрмөц байдлаа хадгалж үлдэх нь зүйтэй гэсэн ийм байр суурьдыг бол судлаачид илтгэлээр хөндөж гаргаж ирсэн. Тэгэхээр Монгол улсын одоо 1992 онд батлагдсан ардчилсан үндсэн хууль тийм. За үүнд бол одоо сая 2019 онд хэрэгэлт өрчлөлт орсон. За 2023 онд хэрэгэлт өрчлөлт орсон. За энэхүү өөрчлөлтүүд нэг ямар онцлогтой өөрчлөлтүүд оров. За мөн Европын бусад орнуудад бас үнцүү одоо өөрчлөлтүүд орж байгаа. Хандлага байх болов баримтууд байх болов. Үнцөлийн өөрчлөлт өөрөө улс гүрний засаглалын хэлбэртэй дээрэс нь хүн төрөлхтний хөгжлийн зүй тогтолтой холбоотойгоор хийгдэж явж байгаа. Тэгээд засаглалын явцад эрх мэдлийг хэрэгжүүлж байгаа субъектүүдийн хяналт тэнцлийг хангах боломжийг нэмэгдүүлэхийн тулд үндсэн хуулиа өөрчилж байгаа улс гүрнүүд байхад хүний эрхийг хангах боломжийг нэмэгдүүлэхийн тулд олон улсын сайн туршлагыг шингээхийн тулд ингээд олон шалтгаанаар үндсэн хуулиудаа бол өөрчилж байна. Зөвхөн Монгол улсын хувьд бол 92 оны үндсэн хуулийг батлахдаа бид ардчилсан замналаар хөгжинөө гэж одоо зорьсон. Тэр зорилттой хүрэх явцдаа 4 удаа үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оржээ. Өнөөдөр ч би 100% Монгол улс ардчилсан улс болцсон гэж бас харахгүй байна. Ягаад тэгэхээр тэр хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг цогцлон хөгжүүлэх нь бидний эрхэм зорилго хэвээрэл байгаа. Тэгээ энийг ингээд өдрөөс өдөрт сайжруулах нь бидний зорилго байгаа даа тийм. Гэтэ сайжруулж байгаа нэрийдлэр урд байгаа зүйлээ бүрэн гүйцэд ойлгохгүйгээр ухвар мөчид тайлбар үндэслэлээр хуулиа өөрчлөөд ээж бол бас болохгүй. Жишээ нь манай 2000 оны үндсэн хуульд орсон нэмэлт өөрчлөлтийг бол дордуулсан 7 өөрчлөлт гэж ярьдаг. Үнэхээр анхны үндсэн хуулиар тунхагласан засаглалын эрх мэдлийн хяналт тэнцвэрийг алдагдуулсан өөрчлөлт байсан. 2019 он хүртэл үндсэн хуулийг өөрчлөе гэсэн санаархал ер нь л бараг л улс төрч болгоны цээжинд явж ирсэн байх гэж би харж байгаа. Одоо ч бас байгаа гэж харж байгаа. Тэгээд тэр үед бол миний судалснаар бол нэг 7-8 төсөл үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах төсөл явж исэн. Тэгээ энэ асуудал нь өөрөө ер нь үндсэн хуулийг хүчгүүдүүлэх эрсдэлтэй байдлыг үүсгэж исэн учраас тухайн үед харин Лүнтэй Жанцсан доктороор ахлуулсан ажлын хэсэг байгуулад бүх төслүүдийг нэгтгэж нэг төсөл оруулж ирээ гэдэг үүрэгтэйгээр тэр ажлын хэсэг ажилласан. Үүний үр дүнд бол 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт орсон. Тэр нэмэлт өөрчлөлтөөр тэр дордуулсан 7 нэмэлт өөрчлөлтийн одоо алдаа оноог бол тийм ээ зассан. Байж болох бүх боломжийг ашиглаж тэр үндсэн хуулийн одоо алдаа эндэгдлийг сайжруулах агуулгаар тэр 2019 оны нэмэлт өөрчлөлт орсон. За тэр 22-23 оны нэмэлт өөрчлөлт бол үндсэндээ нэг нь сонгуулийн тогтолцоог өөрчилсөн, нэг нь нөгөө засгийн газрыг ерөнхий сайд өөрөө бүрдүүлдэг болсон тийм. Юу яасан? Сонгуул нөгөөх чинь лимит тогтоосон байсан шүү дээ. Лимитийг авч яасан тийм ээ. Энэ хоёр асуудал бол яг тухайн цаг үедх улс төрийн ашиг сонирхолд нийцсэн өөрчлөлтүүд байсан гэж харж байгаа. Тэгэд ингээд үндсэн хууль чинь улс төрөө дагаад яваад ах юм уу гэдэг асуулт бас тавьдаг л да. Дагах ёстой цаг үе, дагах ёстой хэм хэмжээ гэж бол би байдаг гэж боддог. Яг гэвэл үндсэн хууль бол улс төр эрх зүйн баримт бичгээ гэж байгаа. Тэгэхээр дан ганц эрх зүйн хэм хэмжээ тогтоодог баримт бичиг биш. Энэ өөрөө улс төрийг хязгаарлаж идэг, магадгүй улс төрийг ингэж өрнөлтөй байлгаж идэг боломжийг олгосон агуулга идеал байх ёстой гэж ингэж сургасан судлаачдын сургаалтай бол би санаа нийлдэг. Тэгэхээр энэ бол түүхэн цаг үедээ зөв гэж үзэл хийсэн өөрчлөлт байна. Тэгээд магадгүй 10 жилийн дараа энэ буруу болсон тохиолдолд 10 жилийн дараах ард иргэд маань өөрчлөх эрх нь бас нээлттэй байж байгаа тийм. За ингээд манай хөх дэвтэр одоо бисрэг подкаст гэж хэлээ да. Тэ одоо тухайн асуудлаар одоо маш одоо богино хугацаанд бид нэр одоо мэдээлэл өгье гэж зорж байна. За өнөөдөр ингээд дугаарт оролцсон хууль зүйн доктор профессор Ширхэг их сургуулийн судалгааны урлагийн захирал Наман тогтстой баярлалаа. За ингээд
бидний одоо миний зүгээс хөндөөгүй таавс энэ чиглэлийн одоо эксперт ямар танд одоо асуугаагүй ямар одоо асуулт байна. Таавс одоо нээлттэй гэдэг би. За ярилцлагадаа урьсанд баярлалаа. Миний мэргэжлийн онцлог юм уу? Сүүлийн одоо 27-8 жил багшилж байна. Тэгэхээр яг багш гэдэг мэргэжилтэй маань холбоотой байд юм уу? Хүмүүс үндсэн хуулиа ойлгож ухамсарлаасай л гэдэг ийм бодлыг бол байнга тээж явдаг. Тэгэхээр тэр үндсэн хуулийн боловсролыг дээшлүүлээ. Үндсэн хуулиа зөв ойлгож, зөв хэрэглэж, зөв хэрэгжүүлж хэвший гэдэг зүйлийг л нийгэмд уриалахыг хүсэж байна да. Тэгэхэд үндсэн хуулийг ойлгоно гэдэг бол 35 үсэг мэддэг, бичиг үсэг тайлагдсан хүний хийдэг ажил бол биш ээ. Энэ бол үндсэн хуулийн үнэт зүйлийг олж харсан, үндсэн хуулийг мөн чанараар нь ойлгож чаддаг хүмүүс тэр мөн чанар үзэл санааных нь үүднээс тайлбарлаж нэгдмэл нэг хандлагаар түгээн дэлгэрүүлэх үйл байд юм аа. Тийм учраас энэ үйл хэрэгт үндсэн хуулийн эрх зүй судлаачид маань бүгд дуу нэгтэй, зориг нэгтэй ажилласаа гэж уриалж байна. Эргээгээд ард иргэд маань үндсэн хуулиа дээдлэн сахиж, чандлан мөрдөхийг одоо эрхэмлэн дагаж байх болтугай гэдэг уриалгаар дуусгая.